За, сайн байцгаана уу? Оройн мэндийг арадаа сонсъё. Арадаа шил. Тэнгис. Тэнгис далай үзүүллээ. Тэнгисийн эрэг дээрх 2 4 7. Үе энэ ах цаашаа хараа сууж ямар амар юм бэ? Хүүшээ. Үзүр үйлчилгээ энд яваад байна уу? Эсвэл тэр нэг сонин одеял шиг цамцтай эгч рүү хараад та өөрөө хажуу тийш гарч чи өөрөө одеял шиг өөрөө бараг жүүлхийн одеял нөмөрч байна. Та одоо яагаад тийш хараа сууж байгаа нэг сонин? Нэг юм гэр бүлийн зурган дээр нэг аав өвөө нар нэг учраа олохгүй нэг юм камерны энд чи бүр ийшээ бишээ хараад тэгээ суугаад байсан шин. Ингээ хөшөө шиг те. Та нэг нааш хараа суучихаж voice шүүгч байгаа шүү дээ те. Инээд чи ирвэл нааш эргэж хараарай те. Ой сууж байна миний ах чи одоо юу ямар ч амны өндөр шиг суусан юм бэ те. Нэг юм тойрогдож байгаа эм үсэг шиг юм уу те. Та хэд бас юу юм? Дагалдан явж байгаа хүмүүс нүгөө юу? А оо тусдаа хүмүүс юм уу те. Гэтэ баг энэ хэсэг чи эзлэгдлээ шүү дээ энэ хоёр охин чи. Та хоёр ажлаа муу гэдэг энэ ах ингээ хамаад ингээ салдаагаа ингээ бараг ингэж эргэж чад ингээ баг шиг энэ хоёрыг маа гэд хамаад авлаа те. Энэ хоёр ч дуртай хөшгөр дундаа нэг зай үлдээ сууж бууцсан. Аймшигтай. Энэ шиг хүн байгаа хэн байгаа? А нэрийг хэлж мэдээ те. А те. За. Та хэд юу юм бэ яг? Та хэд ч гэсэн яг юу юм бэ? Гэр бүл хамаатан садан амраг садангууд хамт олон ямар хамт олон юм? Ямар хамт олон? Ажлын хамт олон. Яа, угаасаа ажлын л байж таа шүү дээ. Өөр ямар юмны байх та. Та ямар юмны хамт олонтой байх аа? А? Энэ нэг ч таны хамт олонны яг хэн байх аа? Миний ах анхнаасаа л наашаараа суучихгүй те. Одоо ахаа ингээ юм бодоод яах вэ те угаасаа энэ дагуу бүх хүмүүс таныг одоо харж байна те. Одоо ах дотроо писта. Хэрэггүй тийш харлаа гэ. Одоо ах ингээ юм муухтай айгүй эвгүй байхдаа юм авахдаа ингэж харсан. Ингэж ууж байгаа юм хариулахдаа тийш дээ тэр гэ. Ахыг хөшөө шиг болчлаа шүү. Хөөе миний өгсөн чи хааганаас ява хаа ирж байгаа. Энэ ахыг таних уу? Таних уу? Танилцчихээч. Танилцчихээ шүү дээ. Чамтай танилцъя гэсэн шүү дээ. Ийшээ явсан бүсгүй айгүй хөөрхөн мөөрхөн гэдэг те. Чи итгэхгүй юм уу? Чи single үү? Үгүй харагдаж байна уу? Тэ. Ийм байхаар чи single байхгүй гэдэг яах те. За та дөрөв чи одоо юу вэ? Эгч дүүс Энимон нэг гишүүн байх болсон. Ахлагч нь гадаад руу явцсан Энимон юм уу те. Номин талстмаас одоо ирж байгаа ёо ганц бич дандаа хоцорч байгаа юм те нэг юм. Гэтэ та хэдий коллектив болж амжаагүй те. Нэг нь цагаан, дөрөв нь гурав нь хар мар гэтэргээ те. Харин тий group chat-наас гадуур байгаад байгаа юм биш өөрөө. Өөрөө чи нэг муулдаг нэг group chat байна да те. Одоо нэг дөрвөөрөө явж байгаа фракц эмэгтэйчүүд дунд одоо нэг өөрийн чинь нэг байхгүй group chat байгаа, өөрийн чинь байхгүй бас байгаа, өөрийн чинь бас байхгүй байгаа, өөрийн чинь бас байхгүй байгаа хараа те. Энэ новшийг хартаа гээд буруу чат руу бол unsend хийж мэгээд юу вэ ямар сэвтэн бэ эдэргээ те. Group chat-ны нээсэн түүх нь их гоё те. Өөрийн чинь төрсөн өдөр гэж далимдуулж өөрийн чинь байхгүй group chat нээгээд л маргаашаас давхад өөрийн чинь муулдаг group chat болж байна те. Хэвээ нэр амар group chat мод байгаа байхгүй те. За өөрөө хайчид нэр энэ хоёрыг халдлаа штэ тэр хахад. Хайсан шээсэн бөө. Тээл гэж ямар үнэн юм бэ те. Та чинь гэхдээ аль нь алинтайгаа хос үү те. Та хоёр бол хос юм шиг байна те. Үгүй юу? Та хоёр бол хос. А та хоёр аа оо тэр нэг өдөр хонгор андтайгаа юм уу? Аа ширээ голлож моллоод хоёр талаасаа хоёр найз мазаагаа дагуулад ирсэн те. А та хоёр хосууд юм уу? Тэг та аль нь хоёр юм? Өөрөө голд нь яг ямар ацаа хийж байгаа уу? Ямар ацаа хийж байгаа уу? Яг тэр ах руу хараас очлоо. Хоёр хосын оронд далжнаад яг тэр ах руу өөдөөдөөс хараасаа хөлөөрөө ингээд өвдгөөрөө ингээд сайхан ингээд арга бэлэг ингээд те. Нэг цагны араа шиг ингээд сайхан ингээд. Аа найзууд амар хүний бодоор тэр бараг хамаатнуудын групп дээр live хийгээд байгаа юм шиг. Энэ новш ингэх гээд байсан энэ чирээ сайхан шаруулж байгаа тэр гээд. Өөрөө юу захирал нь уу? Аа гүү бас нэг даруухан наашаараа штэ. Ямар их зартай. Захирлууд нэг шинэ орсон ажилтнаа ингээд нэг сонсохгүй нэг өөр тийшээ харж байгаа. Аа тэгээд хамгаалал нэстэй гэж сууж идэг те. Яа үгүй хоорондоо та юу ярьж байгаа вэ? Цуг. Аа за би ярьчих л та. Видео call юм уу? За. Ой хаана явж байгаа? Одоо наадахаараа баруун эргээд Яармагт байгаа нэг би мэдэхгүй байна. Хаа байсан Яармагаас би одоо доктор Стрэндж юу байж. За сэдэв рүүгээ оръё доо энэ чи одоо ямар ч эвгүй юм болоод байна те. За хойгоор нууц амрагийн зон нар хүн амьтан бас ирээд л ах юм аа те. Одоо ер нууц амаргүй суугаа больчихсон юм шиг байлээ. Нууцуд нэг урдуур нь суудаг болсон юм. Хойгоор явж гэнтэхгүй ш урдуур явбал хэн ч анзаарахгүй тэргээ те. Та хоёр маань болзож байгаа юу? Эсвэл болж байгааг ч мэдэхгүй явж байгаа юу эсвэл те. Яг баталгаатай хосууд уу эсвэл дадлагынхаа хугацаан дээр явж байгаа миний өгшин те. За юу ч гэсэн нэг болзоод үзье. Тэгээд хэр joke мөг ойлгож байна те. За, гоё гоё. Гэхдээ Аделтай ч гоё шүү те. Үе үе үсээ янзлаад Аделаа гайхуулаад те. Бөрбери те. Bubble tea энэ гэл те. Кристиано Роналдо энэ гэл те. Кристиан Дори, Кристиано Роналдо гэж. Гоё гоё хүмүүс байна шүү. Тэр чинь нэг их ч бүр унтах чинь штэ. Та ч одоо автобусны арын суудал шиг одоо юу хийж байгаа юм. Нэг нэгээ ингээд нэг хамдраад наалж малцсан те. Нэг даалуу шиг одоо нурлаа штэ. Гоё сууж шүү. Тэгээ манай клубыг ажигласан бол одоо дайралцаанаас хойш roast соёл ерөөсөө арилсангүй. Ганц зуг газар гэх нэг нэг roast чинь те. Одоо юу байна даа чамаас илүү юмтай мумтай гэдэг те. Өдөр болгон бэг яг бидний дунд бүдэрч унж бидний дунд одоо яс хаягдаж чинь те. Жаки ах маань хүртэл намайг ирж roast лөөд. Зөрүүлээд roast лөнгүүт 30 настангууд чинь гомдчихдог юм шүү дээ. Айгүй эмзэгхэн дэлбэнүүд юм шүү те. Тэр архи уудаг 3 настангууд юм шүү те. 30 настангууд гэдэг чинь. Айгүй гоё ингээ өдөржингөө инээж ирсэн ингээ roast лөнгүүт оройн инээсэн болгон найз биш. Тэ? Facebook-ийн постон дээр хүсэхгүй бол хүчлэхгүй хүрээ төрөл түлхэхгүй. Hashtag B. Аа, тэр нь би байж байгаа л те. Тэгснэ ингээ Facebook-ийн group chat-наас Жанжив гам бол left a conversation. Аймар гарч мараад Instagram-аар unfollow хийсэн намайг remove хийж мэдэхгүй те. Би ганцаараа дагаж үлдээ фэн нэм шиг тэнэгтэж үлдээж юм те. За л наа чи эвлэрэх зай үлдээж штэ тэр гээл те. Гоё гоё. За сүргийн ахлагч. За. Алаа юм захиал алаа энэ хүнийг би дайлаа. Ас бол Яармагаас ирсэн юм чинь. Үү гэдэг айгу үнэгээр юмд ортой бүр сурцсан. Энэ хэд нэ. За энэ дөрвийг дөрвүүлэг дайлчээ. Бро 5 пив шүү энэ дээр. Уугаад байгаа 5 пив өгчтэй. Энэ эгчд болохоор нэг 75. Бусдаас арай нэг жоохон ширүүн дөрвөн бадруу харагдаж нэг юм улаан хослол мослоо бараг залуудаа нэг рэп бүжгийн хамтлаг мамтлаг байсан юм шигтэй нэг iStop-ын дахил дуулж исэн эгчтэй. Энэ миний хайр. Уц муцаа айгу ингэж мэгэж оролддог бас тийм эвгүй байна те. Завхан яс сугараад хэцүү байх шүү. Намайг айгу бол арын өрөөнд ингэ шилжсэн. Сэрч захтаад байна новш мөн гэдэг. Та нар ер нь жоохон айдаггүй те. Ер нь энийг жоохон захирлаа гэж боддгоо те. Нэг ямар нэг ашиг орлогогүй захир компани захирал. Йоо за болио л гэж байна. Миний бодвол байхгүй чи аймар муулсан шүү дээ. Хаавээс Яармагаас хөдөлж чадсан хол амьдардаг юм байж эртэн гарчихгүй марчихгүй юу юу гинэ вэ те. Айгу бол нөгөө нэг улаан юмаа өмсөж ирнэ. За дууссан ба за уучлаарай. За ийшээ 5 би. Тэгэхгүй бол энэ 5 адсах шиг бүсгүйчүүдээс би айж. Нэг аймар юм чөтгөрлөг те нэг юм адгууслаг юм таван бүсгүйчүүд яаж авахыг мэдэхгүй штэ. Инх амгалан хаан шиг тавуулаа авирах ч юм уу мэдэхгүй. Яа, инх амгалан хаан өөрийгөө зүйрлээ. Ямар аймар шийж байна. За. Юун дээр явж илээ новш гэж та орж ирээ тамаг юм самраа ажиллаа. Та гэж та чи манай үеийнх юм уу юу юм бэ? Та нар хэдтэй вэ? 23 таа юу? Аа 21 тэй юу? 22 тай юу вэ? Шүтээс байгаа юм уу? Одоо бол оюутан царайгаар байгаа юм аа ямар байгаа те. Айгүй эвгүй хүмүүс. Нэр хаана ажилладаг хүмүүс вэ та хэд? Ажилгүй тийм л огтаа гэж байгаа те. Юу ажилгүй юм уу те? Ажилгүй байж яаж ингэ сайхан инээж чадж байна. Тэгээд бусдын өмсөн зүүсэн гэж одоо улаан юм өмсөд. Нэр ажилгүй байж яаж ингэж инээж сурах вэ хичээ? Одоо ажилгүй гэж чи ихчгэмээр санагчлаа юм шиг шүү дээ. Ажилдаа мянга хөгшин хүмүүс би охин минь гэдээ дуудана шүү дээ. Гоё насан хүндлээ те. Охидуудаа те. Таад ажилтай юу? Одоо ажилгүй байсан чи ажилтай л гэж байна. Эвгүй эвгүй хүмүүс ирсэн байх шүү. Ийшээ таван би яасан бэ? Ирэх нүү намайг нэг авраат гаач те. Гал унтраагаад тааш те. За юм руугаа өргөсөж оръё одоо юун дээр ч явж илаа. Жанжуугаа чинь жоохон гомдоод байна уу 34 настан 30. Та хэд бас гомддоггүй ажил дээр. Эгч мэгч гээд ажилгүй чи хэндэж гомдгоо те. Одоо ажилгүй өөртөө л гомдоно гэж. Гоё гоё. Та хэд ажилтай боо те. Үе үе шээчээл те. Юундаа энэ тэргээр цэцэгнээд байх вэ? Үзэр дундаар наашаа цаашаа явбал орж ирэх юм шээчж болдгоо юм уу гэх. Цэцэгнээ л те. За. За та эднийг танихгүй болохоор жоохон сонирхолтой байна те. Эсвэл хүний муу дуртай болохоор сонирхолтой байна уу? За үргэлжлүүлээ. Манай Жанжуугаа ч над дээр ирсэн ингэж байгаа байхгүй юу? Roast лж байгаа заа. Ирэнгүүтээ баяраа чи гал гал. Гэхдээ гэ үсэхгүй гэж. Do you understand me? Yes гэж би одоо хялар юм ааш ийш ярьж байгаа. Ийш ярьж чи ийш эндээс хариулсан. Аа энэ бүр гөлөг болгоцсон юм уу таныг? Өмнөөс бүх юм нь хийдэг те. Бараг урд нь хаалга багтал онгойлгож өгдөг. Асуунгуут yes те. Залуудад харьцангуут өмнөөс нь тестлэн. Яа аймар те. Яа аймар аймар те. Эгчид бараг тусдаа group chat байхгүй байгаа те. Баригдал алуулна. Байхгүй те. За. Гал гэхдээ гээвсэхгүй гэсэн юм аа. Ойрын нэг сарын юм жоок нэг бүтэн орсонгүй нөө шиг те. Урд талынхаа хэдэн бүсгүйчүүдийг шарсаар гал тарлаа. Тэгвэл би зөрүүлээд хэлсэн байхгүй юу? Жанчивгаа та аймар хөгшин байна. Таны нэр чинь хүртэл өнгөрсөн цаг дээр байна гэд. Ойлгож байна уу? Жанчив гээд өнгөрсөн цаг дээр байгаа шүү дээ. Тэр чинь үйл үг байгаа шүү дээ, тэ? Тэрээр жанчив гэдэг. Өнгөрсөнд үйлдэл дууссан байгаа шүү дээ, тэ? Тэрээр тэр боолыг 100 жанчив. Манай ойлгохгүй болохоор өнгөрсөн одоо ирээдүй гэж задлсан жанчив жанчиж байна жанчнаа. Манай хүн англи hey brother is past perfect okay гээл те. Английн 26 цагаар задлал те. Өнгөрсөн үг үргэлжилж ийсэн энэ гээл те. Өчигдөр та занчсаар байсан юм шүү тэр гоё. Тэгээ манай клуб чи гоё generation gap аягүй их гарнаа. Дандаа хөгшчүүлтэй те. Би чи дөнгөж 25 тай те. Ид шууж таарахгүй штэ зугаалга болно. Юу идэхгүй санал хураалт явуулангуут би хойноос нь мах цах шарыг сайхан сангимсаал иди хорхог боодог иди гэлэнгүү жанчугаа өдр чи араас шөлдөө устай дээрээ идэв даа. Хар халуун тэрэлжил лавшаас орж идэ заяа бөөндөө. Ажлын зугаалга юм уу, ажил явдал юм уу мэдэхгүй. Бүгд ингээ хөлснөр харцаа ингээ хар халуун хэнд согтоогүй хэнд шартаагүй. Ядаж шараа тайлж ивэл бодож бэгийн хүртэл ирүүл заяа үргээ. Бүгд ингээл жаки бовч ястай сайхан бие хөнгөрлөө энэ гэл те. Идрээ ах чи болон ястай сайхан нүд онгоож шүү энэ гэл. Ингээ онгоох нүдтэй ч юм шиг баахан гөгшчөөл. Ер нь бол их гоё клуб ээ манай клуб чи.